Сайн байцгаана уу? Менежер Ундрах. Та бүхэндээ энэ удаагийн дугаараар гадаргуугийн ус зайлуулах материалыг танилцуулъя. Улаанбаатар хотын маань хувьд ус шингээх ногоон байгууламжийн талбай бага байдгаас орсон борооны ус шууд урсаж болон ихээр үерлэж бид тууждаг, тойрдог, туулдаг. Энэхүү асуудал нь ганц хотын төвийн бүсээр биш, амны болон хувийн орон сууцны барилга байшингуудад мөн тохиолддог. Энэхүү асуудлыг шийдвэрлэхээр Оросын Холбооны Улсын Стандарт Парк компани үйлдвэрлэдэг гадаргуугийн ус зайлуулах бараан материалыг Ростори компани маань албан ёсны эрхтэйгээр худалдааж байна. Гадаргуугийн ус зайлуулах систем маань үндсэн ус зайлуулах шугаман ховоо. Мөн борооны ус цуглуулагч S103-аас бүрдэнэ. Эхний ээлжинд хэлснээр ховоо маань их биеийн хуванцар 1 метрийн урттай, явган хүний даацтай хуванцар тортой, ган төмөр тортой, мөн автомашины даацтай ширмэн тортой гэсэн хоёр төрлөөр өргөн болон гүний бүх төрлийн сонголттойгоор худалдаалагдаж байна. Хөнгөн учраас тээвэрлэлт суурилуулалтанд хүндрэл учрахгүй. Эдгээр ховоонууд маань олон төрлийн гүний сонголттойгоор худалдаалагдаж байгаа тул таны тэгш гадаргуугаас ч усыг шилжүүлэгчийн тусламжтайгаар хиймэл налан үүсгэн усыг зайлуулах боломжтой. Эдгээр ховоонууд маань бүгд 1 метрийн урттай. Та хооронд нь холбосноор өөрт шаардлагатай уртын хэмжээг үүсгэнэ. 25 метрээс дээш ховоо холболтонд танд зайлшгүй шаардлагатай зүйл бол элс тунгаа 3. Дотор байрлах сагсандаа элс шороо хогийг тунгааснаар үндсэн ус зайлуулах шугамыг бөглөрөхөөс хамгаална. Дараагийн танилцуулах материал маань борооны ус цуглуулагч. Борооны усыг дээврээс орж ирж буй борооны усны хоолойны доор суулгаснаар барилгын хаявчийг гадаргын уснаас хамгаалж ашиглалтын хугацааг уртасгах болно. Борооны усыг цуглуулж авснаар эргээд ногоон байгууламжаа услах, тэр ч байтугай автомашинаа угаах гээд байгаль орчиндөө ээлтэйгээр усаа хэмнэх шийдэл болно. Ростори компани танд стандартын дагуу шийдлийг хүргэж байна. Бид танд заавар зөвлөгөөг өгөхөд бэлэн байна. Та дэлгэцэн дээр гарч буй дугаарт холбогдоно уу?